За өдрийн мэнд дахиад подкастаар уулзж байгаадаа баяртай байна. Тэгээд энэ удаад хоёулаа болохоор нэг 3 цагаан номныхаа 3 дахь дээр нь ярилцсан. Өмнөх бичлэгүүдээр хоёулаа болохоор 2 дээр 2 тэгээд 1 дээр ярилцсан. Энэ удаад санаа сэтгэл зохиол. Тэгээд яагаад энийг энэ номыг санаа сэтгэл зохиол гэж та нэрлэхээр болов? Яагаад нөгөө оюун нэндээ санааг нь бол яг idea тий. Английн энэ idea гэж үг жоохон буруу үг л тий. За. Тийм, монголоор ч санаа монаа гэсэн opinion, meaning гэнтергээ явцдаг штэ. Тийм, тэгэхээр жоохон осолтой хэл юм байлээ. Тийм сайн хэл биш юм байлээ. За энэ бол яхаа emotion гэдээ явж байгаа тийм. Emotion, сэтгэлийг emotion гэдгээр орчуулсан. Зохиол гэдэг creativity. Энэ бол creative гэдэг чинь нэмийг л зохиогоод байх. Тодорхой зохиол гэдэг чинь нэг юм зохиох гол нь штэ. Зохион бүтээх. Тийм үү? Ямар гоё юм зохио. Тэр бол дандаа хүний тэр creativity-гээс л гарсан зохиолууд л байгаа байхгүй юу? Энэ хүнд хэрэг болох ч юм уу, хэрэггүй болохгүй ч юм уу. Хэрэггүй бол тэгэл хэрэггүй, хэрэгтэй бол хэрэгтэй. Тийм л юм болж байгаа. Тэгээ яг болно. Тэгэхээр нөгөө нэг ертөнц бодол мэдлэг гэдэг бодол мэдлэгийн тухай ном биччихээд тэгээ энэ ухааныг бичихгүй болохгүй юм байна. Бодол нөгөө ухаанд явагдаж байгаа учраас. Тэгээ ухаан биччихсэн чинь нөгөө ухамсар гэдэг үгийг нөгөө далд ухамсар гэдэг холж хутгаа ийдсэн болохоор нь тэрийг тайлбарлах ухамсарын тухай ном бичсэн байхгүй юу. Тэгээ нөгөө эрдэм мэдлэг хоёрыг бас холиод ахаар нь эрдэм гэсэн ном бичсэн байхгүй юу. Ухаан ухамсар эрдэм. Тийм. За одоо бол яг санаа сэтгэл гэдэг бол ерөнхийдөө яг тэр хүн одоо ингээд нэг юм ингээд яриад байна шүү дээ. Тэр одоо тэр хүн санаагаар хэлээд байгаа шүү дээ. Юу сансан, тэ мартаагүй. Тэгэхээр тэр ер нь санаа гэдэг үгээр бид яг юу хэлээд байгаа вэ гэдгээ нэг ойлгох. Тэ чи нэг санаагаа хэлж. Энэ зөвхөн миний санаа шүү. Тэ би бол бодоогүй, юу ч мэдэхгүй. Зүгээр санаагаа хэлж байгаа шүү. Одоо үзэл санаа энэ төр гэж явцдаг шүү дээ. Тий харин одоо ямар үг орчуулад байгаа юм бүү мэд. Тэгээд тэнгүүд сэтгэлийн хөдөлгөөнд одоо орох. Ер нь бидний энэ бүх сэтгэлийн хөдөлгөөнүүд бид нар чинь маш их одоо сэтгэлийн хөдөлгөөнтэй хүн гэдэг чинь. Тэгээд сэтгэлийн хөдөлгөөнөөс болж одоо нэг бол амжилтанд төрөл, нэг бол одоо бүр тэгэл балгаж байгаа шүү дээ. Emotion. Одоо emotion гэдэг нэг дуучин групп байдаг үстэй. Тийм. Бид нар ч гэсэн тэгээд сэтгэлийн хөдөлгөөнөөс болоод нэг бол амжилтанд, нэг бол одоо балгах шүү дээ. Тийм. За тэгээд дараа нь яг нөгөө зохиол гэдэг ер нь бол зохиол бол бидний одоо санаанаас гаралтай шүү. Сэтгэлийн хөдөлгөөнөөс бас гаралтай шүү гэсэн тийм юм явж байгаа. Тэгээд яг зохиол бол бүр нэлээд том сэдвүүд рүү орсон л доо чи явуулсан баг. За тэнгүүд энэ дээр бид хэд болохоор тэгэл санаа тэгэл бүхнүүдээ тэгэл ер нь бол манай чи төөрөгцөн тэгэл бүхнүүдээ холждаг. Тэнгүүд хүний санаа хүний ухааны үйлдэл, хүний нэгсэндээ санаа хүний оюунд явагдаад оюуны үйлдэл бидний төрүүчийн ярьсанд ярьсан шүү дээ. Ерөөс ухаан бидний энэ ухаан чинь тэр л бүгдийг л үйлдвэрлэж байгаа байхгүй юу? Ухааг ч үйлдвэрлээл, бодлыг ч үйлдвэрлээл, сэтгэлийн хөдөлгөөнийг ч үйлдвэрлээл. За өнөөдөр бас мэдрэмжийг ч үйлдвэрлээл, зохиолыг ч үйлдвэрлээл, бүгдийг л үйлдвэрлэж байгаа байхгүй юу? Тэгээд тэр ухаанаас үйлдвэрлэхдээ нөгөө ухаангүй дотроос бас их тэжээгдэж шүү дээ. Харин тийм. Нөгөө санамж явж байгаа шүү дээ. Маш их юм явж байгаа шүү дээ. Цээжилсэн, мэйжилсэн, тогтоосон одоо юу гэдгийг. Тэр бүх юм чинь бол хүний юун дотор явж байгаа. Ухаан дотор явж байгаа. Тэндээс бүх юм гаралтай. Ухаанаас бүх юм гаралтай. Тэнгүүд санаа гэдэг нь болохоор санаа өөрөө гинт байж байгаа те нэг зүг зүгээр байжгаад ингээ гараад ирдгүү. Санаа болохоор бидний өнгөрсөнд үзэж харсан тийм үү туусан туршлага те ямар нэгэн байдлаар хэлж байгаа байхгүй юу? Санаатай явж байгаа байхгүй. Тэрэн дотор нь юу ч байж магадгүй. Сонссон, харсан тийм үү? За тэгэл одоо бас нэг жоохон бодоод бас жоохон эргэцүүлсэн, бүр нэг айхтар бодоогүй нэг жоох хөнгөн шингхэн толгойд эргэлцсэн юмнууд л яваад байгаа шүү дээ. Тийм. Тэгээд тэргээл бид нар санаа гэж хэлж байгаа шүү дээ. Тийм. Тэгээд хүний хувийн одоо чадвар, хувийн одоо юу гэдгийг бас нэг жоохон туршлага тий үзэж харсан илүү дутуу
Тэр бүх юм л санаа гэдэг дотор явж байгаа шүү дээ. Юмыг бишрэх, шүтэх чинь тэр чигээрээ санаа явж байгаа шүү дээ. Тийм бишрэх гэдэг тустай юм байхгүй шүү дээ. Ухаанаас л гаралтай шүү дээ. Тэр бүх юм гэдэг чинь болж утгаад учрыг нь олохгүй тэгээд ингээд хэрэлдээд эсвэл нэг нэгэндээ өнгөрөөд эсвэл нэг нэгээ хохироогоод боллоод яваад байгаа байхгүй юу. Тэг энэ дотор л гачи мэргэлдээд дээ шүү дээ. Тэгээ тэр нь үйлдэлээрээ гарч ирээд үү? Тийм. Тэр дотор ч одоо хүсэлж явж яж магадгүй. Тийм үү? Дур тачаал одоо юу гэдгийг хачин юмнууд явж байгаа шүү дээ. Тэгээ тэр лүг яг сэтгэл рүү ороод ирэхээр бас тэр сэдв рүү орно. Яг шалгаагүй сайн мэдэхгүй гэхдээ юм тэгэл толгойд яваад байгаа. Тэгээ тэрийг нэг ингээл хүн тэгэл гаргаад хэлж байгаа шүү дээ. Тэнгүүд бид нар тэгдэг шүү дээ. Муу санаатай сайн санаатай гэлтэй ер нь одоо чи жоохон муу санаа тавиа ер нь бол баллын шүү хүмүүс жоохон баллын шүү яриад байдаг. А тэгтээ миний өнгөрсөнд юм миний үдсэн харсанд нэг их тийм муу юм байгааг бол надад тэр нэг муу санаа нэг их төрөхгүй нөх нэ. Тийм тэгэл чамд одоо ээж чинь юм уу аав чинь ах чинь муу санаа тарих руу чинь оруулах гэдэг шүү дээ. За энэ санааг л одоо тийм үү марцчихгүй шиг хэрэглэж яваарай. Их сайн муу санаа байгаа юм шиг. Ер нь чамд ер нь наа толгой дотор чинь дандаа нэг сайхан юмнууд байх юм. Наас ч яста хэрэггүй шүү. Муухай юмнууд их оруулаарай л гэж байгаа шүү дээ. Тэгэл муухай юм хамаагүй их оруулаад тэгээд устдагч болчихж байгаа шүү дээ. Сайн юм оруулсан бол юу гэж устдагч болох юм. Баянч болохгүй шүү дээ. Ер нь сайхан сэтгэл тийм үү? Сайн юм толгойд нь явдаг хүн хэзээ ч баян болохгүй шүү дээ. Амар муухай юм толгойд нь явдаг хүн зарилж мэхэлж аргалсаар угаал баян болж байгаа шүү дээ. Тэгэл нуус аргаал те хотлаа аргаал. Амаа жимсээр байгаа л. Яа мэдээгүй. За. Одоо тэнгууд энэ би энэ дээр энийг сайн хэлсэн юм байна. Тэнгууд бид нар сэтгэлгээ яриад байгаа штэ. Тий. Тэ сэтгэл гэдэг одоо ингэ би харж байгаа сэтгэлийг бид нар ингэ барьж авч болдог юм шиг те зүгээр нэг ингэ барьж аваад ингэ тэнгууд сэтгэл өвчин хэрэг зүрхэндээ харалтаа ингэ цохиод идэх ч юм уу те энэ дээрээ дараал яа сэтгэл өвчлөг. Энд чинь бол ямар ч эргэтэн биш байгаад идэх те. Хүний яг энэ дотор бүх юмнууд явагдаад. Сэтгэл бол энэ дотор л байгаа. Яг яруу найрыг өдгөр домогт бол сэтгэлийг зүрхэнд байдаг гэдэг л те. Тэр утгаараа бас бид нарт нөгөө яг тэрнгээрээ зүрх сэтгэлгээ дараа яваад байдаг л да. Тий. Тэгтэл ер нь бол сэтгэлийн хөдөлгөөн гэдэг чинь одоо чи сая муухай ярьлаа шүү дээ. Яг тэр ер нь бол сэтгэлийн хөдөлгөөн чинь хоёр юм яваад байгаа шүү дээ. Нэг нь бол миний одоо сэтгэлийн хөдөлгөөн хэтэрхийг хөдлөх. Тэр хэтэрхий хөдлөх сэтгэлийн хөдөлгөөн чинь намайг одоо бас баллаж магадгүй. Тэгэхээр нөгөө тал сэтгэлийн хөдөлгөөн жоохон дарж хянаж явах. Тий. Сэтгэлийн хөдөлгөөн ч бол тэгэл юмд ингээл дурлах, дуртай байх, тэх юмсаа, ингэх юмсаа, баярлаад л хөөрөөд тийм үү, сагсуураад л өнгөрөөд л өчнөө юм болж байгаа шүү дээ. Гайхуулаад л. Бүгд сэтгэлийн хөдөлгөөн явж байгаа шүү дээ. Тэнгүүд нь тэр бүгд чинь чамд гай болно шүү. Наадгаа чи жоохон дараарай. Чи арай хэтрүүлжээ шүү гэд дардаг. Сэтгэлийн хөдөлгөөнөө дардаг нэг одоо гайгүй сэтгэл байгаа шүү дээ. Даруу юу гэдгийг жоохон дардаг, арай жоохон учиртай байх шүү гэсэн нэг тийм хяндаг сэтгэл байгаа шүү дээ. Тийм. Тэгэхээр тэр чинь энэ дотор л явж байгаа шүү дээ. Тийм. Тэгэхээр тэр бүгдийг хянж мэдэж бодол мэдлэг болсоо тэр бүгдийг энэ дотроо тийм үү ялгаж салгаж мөн биш гэж явна гэдэг чинь маш их одоо оюуны чадвартай хүн байх хэрэгтэй байхгүй юу? Тэгээд нөгөө боловсралтай бол гэдэг чинь тэрийг л хэлээд байгаа байхгүй юу? Хүн боловсралтай болгосон энэ доторхоо л янзлж чаддаг болж байгаа байхгүй юу? Өөр юм байхгүй шүү. Боловсралгүй учраас бид нар чи энэ доторхоо янзлж чаддгүй. Диплом л аваад идэг байхгүй юу? Дипломо боловсрал гэж бодоод идэг. Дипломод яг нэг ажилд орохт нэг харуулдаг л цаас шүү дээ. Нэг чиний тарих толгойтой ямар ч хамаагүй шүү дээ. Тий. Тэгээ сэтгэлийн хөдөлгөөн тийм. Тэгээ яг нь ерөнхийдөө сэтгэлийн хөдөлгөөн чинь маш ихээр одоо хөдлөн шүү дээ. Хэд их хөдлөө сэтгэлийн хөдөлгөөнийг дарахгүй бол донтолд болчдөг байхгүй юу?
Ямар гоё амттай юм бэ гэж улам нэмээд дур тачаал хөдлөө. Тийм үү? Одоо Тэнгүүд нөө сенсашн бас хэд өндөр байгаад ирэхээр бас тэгээд байгаа юм шүү те. за сенсашн гэдэг чинь бол өөр байхгүй юу? Одоо мэдрэмж чинь бол бидний мэдрэлийн эрхтнүүдээр гаднаасаа хүлээж авч байгаа мэдээллүүд байхгүй юу? Сонссон, юу харсан, үнэрсэн, амталсан гэдэг. Гараараа юу барьж авсан, тийм үү? Ямар гоё одоо юу байж гэдэг юм уу? Тэрийг чинь хүлээж аваад дахиад энэ дотор боловсруулна шүү дээ. Юу харчваа? Юу сонсчваа? Энэ дотроо олигтой юм байхгүй хүмүүс бол харснараа сонсснороо л явдаг байхгүй. Тэрийг үнэнгээл явдаг. Тийм. Тэгэхээр эцээс энэ доторхоо л учрыг олохгүй болоод тэгээд харснараа сонсснороо тэгээд амтэн шиг л явна гэсэн үг шүү дээ. Тийм тий. Тэгээд энэ дотроо олигтой юм байхгүй бол нөгөө сэтгэлийнхаа хөдөлгөөн янз бүрийн тэр дур тачаалаад арахгүй бол тэр чинь донтоо явчихдаг байхгүй юу? Тэгээд ариг уух гоё байж шүү дээ. Дахиад уумарсан гэдэг шүү дээ. Тэгсээр бол аригшин болчих шүү дээ. Хар тамхи байна. Хар тамхи хэрэглээ ямар гоё юм бэ? Стоо гоёсан. Аз жаргалтай байлаа. Дахиад хүсэх хэрэглэх сэтгэл хүсэл төрн. Тэгээ нөгөө гоё байх гэсэн сэтгэлийн хөдөлгөөн чинь хяналтаас гарна шүү дээ. Тэгэхээр гоё байх гэснийг за одоо гоё байсан одоо болоо гэд зогсоодог энэ дотор бас нэг сэтгэлийн хөдөлгөөн санаа одоо юу гэдгийг бүр сүлдэрг бол одоо боловсруулж гэдэг юм байх ёстой шүү дээ уул нь бол. Тэр чинь байхгүй тэгэл одоо тэгэл дур тачаалаа хөөгөл амт хөөгөл тэгэл цаашаа алга болж шүү дээ. За энэ ч бол дандаа бас нэг сайхан сэтгэлийн хөдөлгөөнд яваад. Муу сэтгэлийн хөдөлгөөнд шүү дээ. Тийм үү? Өшөө хонцон бодсон. Ста тхимсэн муу ста тэр муу ста энэ гэсэн дургуун өртсөн. Зэвүүцэлчихсэн. Хорсчихсан. Сэтгэлийн хөдөлгөөнд байгаа шүү дээ. Яа тийм блэ гэсэн. За энийгээ бас жоохон дарахгүй бол эн чинь бас хэтрүүл тэгээд бүр хүнийг барлаа шүү дээ. Тийм. Тэгээд тэр буддын шашин чинь тэгээд байгаа хгүй. Бити одоо муу мухай юм бодоо. Тийм үү? Бити өшөө хонцон бодоо. Өршөө уучрал гэдэг байгаа шүү дээ. Тийм. Тэр чинь юу ч биш. Сэтгэлийн хөдөлгөөнийг бити юм гэж бод. Хоосон гэдэг нэг ондоо гэдэг шүү дээ. Хоосны онд чинь тэр гэдэг байгаа хгүй. Чи наас сэтгэлийн хөдөлгөөн чинь хоосон юу ч биш. Хай март гэж байгаа шүү дээ. Тийм буддизмын хоосны ондог бас хүмүүс сайн ойлгодог юм аа. Юу гэдэг вэ? Чиний наас сэтгэлийн хөдөлгөөн наадны хачин дур тачаад хамаг юм чинь хоосон юм шүү. Тэгвэл өчигдөр дур тачаалаа хангасан өчигдөр одоо яадаг чинь гоё байсан. Өнөөдөр байхгүй болсон байгаа шүү дээ. Устдсан байгаа шүү дээ. Тэгвэл дахимаар санагдаж байгаа шүү дээ. Тэнгүүд хүн өөрөө ажиглаад эхлэх юм хэлээ л дээ. Нэг сэтгэлийн хөдөлгөөнөөс болоод олон удаа алдаад ирэхээр ч юм уу яг хүн тэгээд тэнгүүдээ хүн өөрөө тэр сэтгэлийн огцом хөдөлгөөнүүдэд дарж эхэлдэг юм билээ. Над дээр бол яг тийм байсан. Яг сэтгэл хидэх хөдлөөд ирэхээр яг болохгүй байгаа даа шүү гэдэг хүн өөрөө анзаараад мэдээ тэнгүүдээ яг тухайн үед өөрөө дарж эхэлж байгаа. За ингээд би бурууд дээ шүү гэдэг хүн мэдчихэж байгаа байхгүй. Тэр чинь л хэрэгтэй байхгүй юу? Тэгэхгүй л цаашаа тэгэл дамжраал тэгэл өвчин болно шүү дээ. Хоол иддэг хүн нэг удаа идэл тэгэл цацчлаа гэвэл тэгэл болж шүү дээ. Ямар амттай юм бэ гэж дахиад идээд ивэл тэгэл тэр чинь ховдог болоод тэгэл сүд рүүгээ нөгөө яадаг вүлээ. Тэгэл одоо өдөр болгон жингээ үздэг ажилд орно шүү дээ. Тэнгүүд тэгээд нөгөө дахиад сэтгэл гэдэг дээр бид нар бүр ингээ холиод бандан бодгцсан байгаа шүү дээ. Нэг сэтгэл одоо сэтгэл зүй гэл ингээрээд сэтгэмж гээл те янз бүрээр яриад байдаг. Гэтэл одоо таны энэ дэр бичснээр болохоор сэтгэл гэсэн цаанаа нэг л ойлголт байгаад байгаа шүү гэд. Тэнгүүд энэ дээр харахаар сэтгэл зүйч гэх юм баг ухаан зүйч гэдээ ярьчул яасан. Тэр чинь ухаандаа бид гэхэд болохгүй. Харин тийм шүү те. Энэ нэг л юм байхгүй. Өөрөөр одоо сэтгэл зүйч дээр очиж байгаа хүн бол буруу бодоод тэндээсээ болоод асуудалд орсон хүмүүс ч бас байна шүү дээ. Бодлоо. Тийм. Тэгэхээр чинь энэ сэтгэл гэдэг үг бол тэгж хамаагүй хэрэгж болохгүй байхгүй. Харин тийм байна.
Тэгээд нөгөө нэг сэтгэлгээр яах сэтгэл муухай гэдэг чинь тэр байхгүй. Эсвэл уул хүнд хэрэгтэй байхгүй. Тий. Хайр гэдэг чинь асар том сэтгэлийн хөдөлгөөн шүү дээ. Тийм. Бүр алж байгаа шүү дээ. Тийм. За тэгээд тэр нь хэтрүүл бүр балаа юм болно шүү дээ. Хайр чинь хэтэрхээрээ тэгэл одоо хардан, сэрдэн тийм үү, араас мөрдөн, утас сахин байн залгана, тийм зогсоо зайгүй хяналт, зогсоо зайгүй араас мөрдөн байцаалт явагдана. Тийм хайр чинь хэтэрхээрээ бүр заваа юм болно шүү дээ. Бүр болмоор цухтаамар санагдаж шүү дээ. Тийм. Тийм яг нэг өмчлөхгүй дайраад идэх тийм. Хайрын донтолтоос болоод баларсан. Тэгэхээр тэр хайраа бас хянах хэрэгтэй байхгүй. Би ч хамтлагцгаа хайр гэж тэнийг юм яриад байгаа шүү дээ. Тэр худлаа шүү дээ. Тэгээ би ч хамт хайртай болохоор тэгээд дэрнэ гэдэг тийм. А гэтээ тэр чинь тухайн хүн дахиад нэг өөр ертөнц дахиад дотоод өөр ертөнцтэй өнөд ерөөс ойлгохгүй. Яг нэг утас шигээ нөгөө байнга хажуудаа нэг өмч хэв шигтэй. Тэгээ өмч эзэн мөнгө төлөөд авсан юм шиг. Хүн чинь өөрөө цаанасаа тий. Тэнгүүд хүн чинь цаанаасаа тэр нөгөө нэг чөлөөт байдлаа нэг тийм ингээд нэг хавчиг ургуудч эхлэн штэ. Тэнгүүд тэнцэнээс чинь тэгээ нөгөө сарлт нь одоо арах юм бол салт амир явагдаад байна штэ. Тий. Яг тэр чинь яг нөгөө нэг надтай одоо суухан бол зөвхөн минийх л гэсэн өмчлөл явж байгаа байхгүй. Би одоо эзэн нь. Би бол авгийнхаа эзэн нь. Авгаа миний одоо зөвшөөрдгүйгээр юу ч хийж болохгүй, хинтэй ч уулзаж болохгүй, хинтэй ч ярьж болохгүй. Нөхөр бол миний эзэмшил. Одоо яг нохотой адилхан. Өгсөн хоолыг идчихээр дугаа хажууд явжээ. Өөр хөхнлөө харчих болохгүй шүү. Өөр эмэгтэй хүмүүнд хараад, өөр эмэгтэй хүмүүндийг сонирхоо тэр нь туслаад тийм үү тэгж болохгүй шүү. Нэг таньдаг нөхөр ярьж байгаа байхгүй юунд машин болохоо байгаа тэгээд нэг голын ирэг дээр байжсэн. Тэг чи өөр голын ирэг дээр бас машинтай хүмүүс байсан. Тэгээд тийм нэг эрэгтэй хүн явж байгаа нь миний уулзсан эмэгтэй хүн дээр нэг эрэгтэй хүн явж миний машиныг хараад өгөөч нэг юм болохгүй насдгүй гэдэг гэсэн чи нөгөө эрэгтэй нүрээд гэсэн. Тэг чи цаанаас гинт аваад гараад ирсэн гэж байгаа. Юу эмэгтэйтэй уулзаад юу эмэгтэйгийн машин чинь нэг янзлаад байгаа. Юу яриад байгаа. Гэтэл нарандаа. Тэр нөхрийг аваа явцсан гэж байгаа байхгүй. Тийм. Эзэн ирээд аваа явчихсан. Зөвхөн их нэртэй зөвхөн аваадаа зөвхөн нөхөртэй өнтер гэсэн юм өөр нэг хоцрогдсон бүр нэг эдгээр зооны юм яриад байгаа юм бидэх. Яг 40 тэмээ төлөөд авцсан бол өөр хэрэг. Тийм үү? Азар гадуу төлөөд авцсан бол одоо яа их вэ? Тийм. Олон юм яриад бол азар гадаагаа буцааж аваа шүү л гэдэг юм одоо юу гэдэг юм. Зүгээр сайн худлаа ярьж байгаа нэг тийм үү? Энд тэнд уулзъя гэж байгаа тэгэл салхаа болцсон. Тэгээ тэрийг хайр гэдэг бол уучлаар байхгүй. Зүгээр нэг унтчихсан нэг дурн хөдлөөд ачаал нь хөдөлчихсөн. Тэ? Ганц л унтчихсан. Тэгээ тэрийг хотлоо хайрмаар энэ хэрэг хэрэггүй байхгүй. Зөвхөн үзчих гэсэн нэг тийм юмнууд явж байгаа шүү дээ, тэ. Тэгээ тэрийг хайрмаар чих шиг. Үзчлээ тэгээд хайр байхгүй шүү дээ. За явлаа. За хоёулын чинь тэр энэ миний яриад ийм сэтгэлийн хөдөлгөөний юмнууд ч их осолтой байхгүй. За. Хоёулаа сэтгэл дээр ярьжсэн тийм үү? Тийм. Тэнгүүд бид нараас дээр идэх сайхан сэтгэл муухай сэтгэл яриад идэг. Тэр чинь одоо энэ дээр миний одоо унсаж ойлгосноор болохоор бид сайхнаар сэтгэх тийм үү? Тийм. Муухайгаар сэтгэх, сайхнаар сэтгэх гэдгээ илэрхийлэх. Тийм. Угаарч илэрхийлж болно шүү дээ. Энийг сайхан сэтгэлтэй хүн гэдэг шүү дээ. Гэхдээ яг тухайн үед сайхан сэтгэл гаргасан байхгүй. Хандлагад явж байгаа байхгүй. Эхний ном байгаа шүү дээ, хандлага. Тийм. Хүнд нэг сайхан сэтгэлээр хандсан байхгүй. Тэр магаас гинт муухай сэтгэлтэй бол үлээр хандаад эхэлж магадгүй шүү дээ. Тийм. Зогсоо зайгүй нэг сайхан байхгүй шүү дээ. Тийм. Тэгэхээр сэтгэл гэдэг сайхан муухай сэтгэл гэж хааж байхгүй. Чи зүгээр сэтгэлээ хэрхэн илэрхийлсэн, чиний сэтгэл хэрхэн сайхнаар хөдөлсөн, сэтгэл чинь хэрхэн муухайгаар хөдөлсөн тэр л явж байгаа байхгүй. Зарим хүмүүсийн сэтгэл өөрөө хянахгүйгээр сайхан сэтгэл гаргадаг. Зарим хүмүүс өөрийн мэдрэмжгүй өөрөө хянахгүй байж байгаа их муухай сэтгэл хүнд гаргаж байгаа дараа нь яана бидэх ч гэсэн одоо яана уучлахгүй наа гэдэг тий.
Тийм л юм явж байгаа. Тийм догчсон сайхан сэтгэл, догчсон муухай сэтгэл гэж энэ хорвоо дээр байхгүй шүү дээ. Догчсон хар санаач гэж байхгүй шүү дээ. Муухай санаач гэж байхгүй шүү дээ. Тийм. Тухайн үед чиний энэ тарих толгой ухаан чинь яаж ажиллаж чи өөрийгөө хэрхэн хянсан, өөрийгөө хэрхэн илэрхийлсэн гадагшаага хүнтэй хэрхэн харьцсан тэргээр л нэрлэгдэж явж байгаа шүү дээ. Тэр бүгдийн толгой дотор л явж байгаа. Хаана юу нь яагаад байгааг нь хинч мэдэхгүй. Яриа таслаг. Та яжсэн шууд үргэлжлүүлэх үү? Ой сая юу болчихваа сайхан сэтгэл тэр муухай сэтгэл дээр өвжсэн чинь тэгэнгүүт энэ дээр тэр нэг хүний сэтгэлийн экстаз тэгээд транс үйлдэлтгүй ордог гэдсэн шүү дээ. Тийм. Энэ дээр тий өөрөө тэр баярлах, хөөрөх янз бүрийн сэтгэлийн хөдөлгөөнч нэг жоохон хяналтаас гараад тийм үү бүр тийм байдалд ордог байхгүй. Тэгээд тэр ч бол ихэнхдээ нэг хар тамхи хэргэлдэг ч юм уу, мансууруулах бодис хэргэлдэг ч юм уу, янз бүрийн дуу чимээс чанга дуу одоо рок pop метал рок сонсдог ч юм уу яа гэдэг чинь нэг янз бүрийн дууны нэг юу байдаг штэ юуны одоо нэг пег гэдэг штэ тэргээр чинь нөгөө чихэнд ороод тэгээд тархийг чинь солиоруулдаг метал рок heavy rock бол ер нь сонсож болохгүй байхгүй үний тархинд айгүй муу байхгүй юу тэгээд дээр нь хар тамхи хэргэлчих юм бол тэгээд одоо стадион дотор байгаа хүүхдүүдийг хотголаад яваад байна штэ сая чи тэгээд зүйлсээ тоглолтын дээр нь бахан нөгөө нэг тоглолт нэг юм хэлчихсэн. Тийм манай чинь хамаагүй юм чи. Тэгээд тэр тэмхэл юм болно шүү дээ. Тэр чи одоо жинхэнэ одоо ястаа бүр ингээд хай болцсон явж байгаа байхгүй юу? Тийм. Хай гэдэг үгийг монголоор очих боломжгүй шүү дээ. Хаяар нь явсан шүү дээ. Тэгээ хаяараа л яваад идэв юм биш үү? Экстаз бол хаяараа л явсан дээр шүү дээ. Экстазд орох. Тийм үү? Транс центрт орох чинь тэр байхгүй. Янз бүрийн дуу хөгжим, илүүд дуу, янз бүрийн бодис модис хэрэглээд гачин болж байгаа шүү дээ. Зүгээр бүгдээрээ сүргээрээ орилж хашгиралдаад бас экстазд ордог л доо. Одоо шил Африк чинь нэг гал тойроод бүжгэлдэг шүү дээ. Тий. Тэр орилж хашгираад экстазд ордог л доо. За Кристийн шашин ч юм уу Библи уншиж байгаа пастор мастер тийм хүмүүс чинь бас аймаар Есүс гараад ирлээ. Есүс уулзлаа. Есүс чам танилцуулсан. Есүс нэрээ надад харагдаж гин гэж орилж хашгираад газар мацар унаад тэгээд тэр чинь очиж тарих мэрхийн бариад буу юм болдог шүү дээ. Бас экстаз шашин чинь бас том экстазд орно шүү дээ. Гэтэ Кристийн шашин. Тийм. Будны шашин болохоор тийм биш. Будны шашин ч бол тэгээд сайхан дугаас утж байгаа шүү дээ. Зэлбэрэл дугаас утж байгаа шүү дээ. Хоёр алгаа ингэж утж байгаа шүү дээ. Тэнгүүд одоо нөгөө томын шашин бас тийм байдаг. Одоо нөгөө юу энтергээл юунууд байдаг шүү дээ. Суфи энтергээл бүжиг байдаг шүү дээ. Толгой дээр ингээ эргээл гэдэг цагаан ийм хувцастай эргээл. Энэ юуны тэнд байдаг да хуучин нэгдүгээр дэлгүүрийн хажуу талд нэг хөшөө өгдөг штеп. Цагаан утастай. За. Ийм бадартай. Тэр чинь араб тэр ислам перс тэр ертөнцийн тийм ингээд эргээл гэдэг нэг бүжиг байдаг штеп. За. Тийм. Тэр чинь бас транс центрт ордог байхгүй юу? Тийм. Тэр чинь бол Тэр транс орж ирэд наад тэр нь аюу сонирхолтой юм. Транс явдаа хүн чинь ингээд нэг юмд нэг юм хит их ингээд үргэлжлүүлэн давтаад тэгсээр байгаад ухаан ерөнхийдөө тэр бүгдийг хэн чадхаа болоод тэгээд өөрийгөө ерөнхийдөө тэгээд нэг тэр хийж байгаа үйлдэл бүх юмдаа ингээд орхичж байгаа байхгүй. Одоо тэр эргэлдэг тэр бүжиг байна. Тэгээд рок pop ч гэсэн бас тийм дорж байгаа шүү дээ. Өөрийгөө тэгээд алдчихж байгаа шүү дээ. Тийм, урлагийн хүмүүс дээр харагддаг тий. Тэгэл ингээл юу болж байгаа юу яасан ч ядын. Бүгд л яасан ч ядын болж байгаа шүү дээ. Тэгээд чинь транс дорч байгаа. Юу ч утсан ядын ямар ч хяналт мэл.
Тэгээ тэнгууд Европ дээр ажиллахад техно руу одоо нөгөө нэг рейв техно гэж яриад байгаа шүү дээ. Тийшээ бас их орцсон. Тэнгууд яг техно сонсож байгаа тохиолдолд бүгдээрээ заавал ямар нэгэн мансууруулах байд сэргэлдэг. Тэгжиж яг нэг тэр дотор нэг баахан нөгөө нэг хай болсон усуу тэгээд хай болоо тэгээд нөгөө тэгээд инээгээл тэгээд нүдэнд нь янз бүрийн гэрэл солонгорч харагдаад л. Тийм бүү болж байгаа шүү дээ. Тийм. Бүр дээр анх холоо тэр индианаар одоо нэг тамхи татдаг байсан шүү дээ. Тэгээд тамхич тодорхой хэмжээгээр хүнийг бас транс болгож байгаа шүү дээ. Мансууруулж байгаа шүү дээ. Энэ мансуурал гэдэг дээд зэгтээ хүрээл хитрэл ирэхээр транс экстаз центр болж байгаа шүү дээ. Ерөнхийдөө том мансуурал явагдаж байгаа байхгүй. Тэгэхээр бид харих хөөх дуртай байдаг уу, согтох дуртай байдаг уу гэдэг чинь бас л тэр мансуурал дотор илүү дутуу юм ярьж хэлж солиорхыг л хэлээд байгаа байхгүй. Гэтэ илүү дутуу юм хэлж ярьж солиорч тийм мансуурж байна гэдэг чинь одоо нөгөө хэлдэг ч согтун нөгөө эрүүл дээр хэлж чадахгүй юм согтуудаа гаргаж ид нөгөө ухаангүйгээс нь бүх юмнууд нь гарч ирдэг юм шүү тийм ухаангүйгээс юм гарч ирнэ тийм тэгтээ хав дарсны юмнуудаа гаргаж ирдэг юм гарч ирнэ тийм зарим нь тэгээд худлаа жүжиглэн согтуу болж зарим хүмүүс согтуугаараа далимдуулна тийм яг тэгдэг гэсэн юм бол байхгүй л тийм юм бол хүн гэдэг чинь амар хэцүү байхгүй. Харин тийм байна. Одоо тийм байгалийн шинжлэх ухаан, оюуны шинжлэх ухаан гэдэг хоёр юм байгаа шүү дээ. Humanities гэсэн. Байгалийн шинжлэх ухаан чих амархан байхгүй. Одоо science, natural science тийм үү? Энэ одоо энэ гадаа нар сар одоо юу гэдгийг байгаль мод чулуу тийм үү? Одоо бүх юмыг судалж байна шүү дээ. Объектуудыг судалж байна шүү дээ. Хүний ухааныг чинь байж шүү дээ. Яг ингэж эд материал, эд зүйл шиг яг объект чиг нэг судлах юмс боломжгүй байхгүй. Яг л чиний энэ дотор юу эргэлдэж байгаа чинь мэддэхгүй байхгүй. Би хэлээд шүү дээ энэ дотор санаа байгаа, сэтгэл байгаа, бодол байгаа, мэдрэмж байгаа, зүуд байгаа тийм үү? Уур, хорсол одоо юу гэдэг баяр хөөр, төлөвлөгөө, хүсэл, эрмэлзэл, төөрөгдөл, мөрөөдөл юусе энэ дотор чинь бүгд ингээд холилдод байж байгаа шүү дээ. Тэр болгоныг ялгаж салгахад чинь би боловсрол хэрэгтэй гэдэг шүү дээ. Тийм. Монгол ч нөгөө боловсрол байхгүй диплом байдаг учраас энэ доторгоо ялгах салгахгүй учраас юу яриад байгааг мэдэхгүй солиороод идэх байхгүй. Өөрийнхөө дайраад хаанаас мэдсэн нэг юм яриад. Тийм. Тий одоо интернетээр сонссон нэг юм яриад тийм. Хаанаас юу мэдэж хүнд юм яриад байгаа юм бүгд. Лам байна. Юу мэдэж яриад байгаа мэдэхгүй. Сэтгэл зүйч байна. Юу мэдэж хүн зөвлөгөө өгöd байгаа бүгд. Хүн гэдэг чинь тэр чигээр ойнсог байхгүй. Харин тийм. Тэнгүүд нөгөө одоо яг ярилцах гэдэг те ярилцахгүй л гэтээ тэр чинь үннээр шудраг ингэж ярилцах амар дутагдаад байдаг. Тодорхой гаргаж ирэх хэрэгтэй. Тий ярина. Тэгэхгүй бол гадаа нэг дүрсгээд зохиогоод яриад иж болохгүй. Тий ярина. Тэгэхээр чи би тэр хүнийг таньж мэдэх надад ямар ч боломжгүй байгаа байхгүй. Тэгээд би хэлэхдээ надтай ярилцаарэ. Тэгвэл би хүний тэр олон мянган бодол дундаас би тааж мэдэхгүй шүү дээ аль нь тий. Ямар ч боломжгүй харин тий. Одоо сэтгэл зүйчдэр очиод хүмүүс сэтгэл зүйчдэр очлоо гэдэг байхгүй. Одоо өөрийнхөө тухай хүүхэд нас янз бүрээр ярьсан гэдэг байхгүй. Би боддог байхгүй. Энэ өстө хотлаа ястаа ямар ч боломжгүй. Яг Монгол хүн чинь амар нөгөө нэрлэхгүй байхгүй. Тэгэд ер нь хүнд өөр ярих дурггүй байхгүй. Тийм учраас сэтгэл зүйчид дандаа хотлаа ярьж байгаа. Тэгээ очиод яг ямар хэрэг байх юм те очиод дандаа хотлаа ярих юм бол гадаад техник дуурайч л очиод байгаа байхгүй. Гадаадын техник чинь бол тэр сэтгэл зүйчтэй хамаг юм ярьж байгаа шүү дээ. Тийм шүү дээ. Тийм. Манаас нөгөө нэрлэхэд манай ээж гайгүй хүмүүс байсан. Миний хүүхэднээс айгүй сайхан өнгөрсөн энэ гэдэг байхгүй. Тэр ямар амаатай юм. Шал судлаа гэдэг тийм. Яаш. Тэнгүүд бас нэг ярих гэсэн юм нөгөө Европ байж хахад ингээд ажигласан юм болохоор тийм бас тэр нөгөө яг тэр нөгөө хүн байгальтай холбоотой гэдэг чинь нөгөө одоо чинь Германы хойдлын хотуудаар тийм үү жишээ нь Амстердам, Нидерланд энэ төр болохоор цаг агаар нэг бүрхэг байдаг штеп. Тэнгүүд яг одоо Европ болохоор тэр технологи хөгжим ер нь бол газар авчин хүмүүс амар сонсдог болсон. Тэнгүүд тэр нөгөө цаг агаараас шалтгаалж юм тэр цаг үеийн нөхцөл байдлаас шалтгаалаад хүн нэг жоохон сэтгэлийн дам юм уу депресс хүндрүүлэлт чинь депресс болж байгаа шүү дээ. Стресс чинь хүндэрч явсараад депрессэнд их ордог. Тийм болохоор нөгөө нэг
мансууруулах бодисороо техно өгч мөрөө нэг жоохон ч гэсэн нэг трийг нь одоо дарах гэж юм эсвэл төрхөн хугацаанд нэг мартагдуулах гэж ч юм уу те тэгж айгүй их хэрэглүүлдэг юм шиг надад ажиглагдсан. Тийм байгаа. Тэгээд тэр нь хуулиндаа зөвшөөрсөн те. Тий. Ер нь бол яг уу тий Европч юм уу тий хойд хэсгээрээ чигтэй их бүрхэг эрт харанхуй болно. Тий ер нь бол тэгэл юу штэ чангаштай юм бол тий. Тэр болгоныг давж тэр дотор одоо учраа олно гэдэг бол тийм амар биш. Тэгээ тийм байна. Тийм. Тэр хойдлын Швед тэргээд их эрт харанхуй болдог хотуудад зохиомл одоо нарны гэрэл мэрэл шиг зохиомл гэрлүүд гэртээ хасаадаг гэсэн. Яг л эрт харанхуй болчдөг учраас. Хүн чинь бас гэрэл хэрэгтэй. Тийм. Тэгээд Монголын яриад байгаа санаа сэтгэл энтергэлээ шүү дээ. Сэтгэлийн одоо сэтгэл зүй гэдэг. Энэ чинь байж тээ нийгэм үүссэн газар л агиж чухал байхгүй юу? Яг тогтсон нийгэм үүсчихсэн, тогтсон ёс суртахуун үүсчихсэн, тогтсон дүрм үүсчихсэн ийм газар л агиж чухал байхгүй юу? Тийм газар л одоо үүссэн байхгүй юу? Манай Монголын чинь нэг асуудал чинь болохоор бид нар нэг нийгэм үүсээгүй, тогтсон дүрм үүсээгүй, тийм үү? Тогтсон ёс суртахуун үүсээгүй, тэр нь байхгүй, баахан л ингээд хөдөөнөөс орж ирсэн бүгдээрээ бүгд шамбаралдаад байж байгаа шүү дээ. Тэгэхээр энд чинь сэтгэл зүй асуудалд нэг орохгүй байхгүй. Одоо цэвэр. Барууны орнуудад чинь яагаад сэтгэл зүй асуудал аюул их ороо сэтгэл зүйч рүү ороод байна гэвэл тэр нийгмийн тогтсон дүрм, ёс суртахууны дүрмтэй жоохон зөрчилдөг ч юм уу. Тийм үү? Тэр нь жоохон өөрөө жоохон асуудалд ордог ч юм уу, ичдэг ч юм уу, зовдөг ч юм уу, дүрм зөрчиж явж байгаад яадаг чинь эсвэл ёс суртахуун алдаад эвгүй байдалд ордог ч юм одоо яадаг юм тийм үү? Эсвэл нөгөө хүн ёс суртахуун заавал ирэх ёстой гэж хэлдэг. Нөгөө хүнээс нь ёс суртахуун ирэхгүй байдаг ч юм уу. Тэгвэл одоо гомддог, тэгвэл одоо сэтгэл зүйн асуудал ордог байхгүй юу? Тийм. Одоо ааваас ёс суртахуун ирэхгүй бол хүүхэд галчин байдалд ордог ч юм уу. Нөхөр эхнэрээс тийм үү ямар нэгэн ёс суртахууны алдаа мадаг ирэх юм бол бас хоорондоо хэцүү байдаг ордог ч юм уу. Эсвэл одоо улс төрчөөс шударгаас яасан ч улс төрчөөс шударгаас ирэхгүй. Христийн шашиндаа яаж шиг шашны юунаас болоод одоо яадаг чи ямар нэг асуудал ордог ч юм. Тэгээ тогтчихсон зөв буруу гэсэн ийм тогтцсон нийгмүүд зөв буруутай, сайн муутай ийм ёс суртахууны үнэлгээтэй ийм дүрмтэй газруудад аюул сэтгэл зүй асуудал ордог байхгүй. Яг тэр нь хашилдах ч юм уу, тийм үү? Үнэншиж явж исэн чи тэр нь худал болох ч юм уу. Монголчуудын хувьд бол ерөнхийдөө сэтгэл зүйн асуудалд ерөөсөө нэг орох боломжгүй байхгүй. Яг бид нар чинь тогтсон нийгэм байхгүй, тогтсон зөв буруу байхгүй, тогтсон сайн муу байхгүй, тогтсон ёс суртахуун байхгүй шүү дээ. Тэг нэг хэсэг зөв гэж байгаа нөгөөд бол бурууг нь яагаад болохгүй гэж юм. Тэ? Бүгдээрээ нэгэн дуугаар жигшиж муулахгүй шүү дээ. Тэ? Алдаа гаргаад басан бахад бүгдээрээ нийтээрээ ямар муухай юм бэ гэхгүй шүү дээ. Үгүй яадын одоо тэ наад хүн чинь хувийн асуудал одоо баргалж тийм үү? Юм сүртэй одоо яадаг чинь. Хүн тэгэл өөрөөр штэ. Хүний эрх штэ. Ингээд заваа юм яриад тийм шнэ. Хүний эрх гэдэг муухайгүй штэ. Намтлаг хүний эрх байж болохгүй штэ. Хүний эрх гэдэг чинь тэр ёс суртахуун дотор л орж явж байгаа болохоос ш. Ёс суртахууны гадна хүний эрх яриад хэрэггүй штэ. Зүг буруу. Тэгэхээр манай чинь одоо яадаг чинь годомжинд явж байгаа нэг хүн одоо яадаг чинь нэг эвгүй үйлдэл гаргах юм бол зарим хэсэг нь зөв гэн зарим хэсэг нь буруу гэн. Улс төрчид байна. Зарим хэсэг нь зөв гэн зарим хэсэг нь буруу гэн. Тэгэхээр ч одоо яах юм? Зөв буруугийн хэмжээ байхгүй шүү дээ. Тийм. Тэгэхээр миний тэр сэтгэл зүйчдэр очдог хүмүүсийн одоо гол асуудал нь бол яг гэр орондоо найз нөхөд ч юм уу гэр орондоо нэг тиймэрхүү байдлаар нэгээ буруу одоо яадгийн хит их одоо хүлээлттэй байгаа. Хүлээлтэнд нь хүрч чадаагүй итгэдэг ч юм уу, өөрийнхөө буруугаас итгэдэг ч юм уу. Тэгээд тэр юмнууд нь ингээд хөдөлгөөхөөр одоо гомддог ч юм уу. Тийм үү? Энэ бүүн гомдолтойс улсууд очиод байна гэдэг хэлээд байгаа. Тэгээд хүмүүс очиж байгаа шүү дээ. Тэгээд яг өөрснөө хөөрхий тэгэл
нөгөө хүнд итгээд яачихсан мөнгө алдчихсан. Үнэхээр дандаа мөнгөний л асуудалтай хүмүүс очиж байгаа шүү дээ. Яасан зээлүүлээд гисэн мөнгө уцааж авч чадахгүй байгаа. Тийм нөгөө юу гэлээ хүнд мөнгө зээлүүлчихэд буцааж авахтаа тийм үү тодорхой маш сайн шалтгаан хэлж иж мөнгө олж авдаг гэсэн шүү дээ. Тэр шиг тэр чинь манай нийгэмч өөрөө нөгөө мөнгөн харьцаанд байдаг нийгэм учраас шал өөр сэтгэл зүйн асуудалтай байхгүй. Тэр нөгөө шашинтай нийгэм үүссэн ёс суртахуунтай тодорхой нэг нийгмүүд чинь ёс суртахууны асуудлаас л болж байгаа байхгүй. Бид нар ч тэгээд шашны асуудлаас бас Кристийн шашин. Зигмунд Фройд чинь тэндээс гаралтай шүү дээ. Бидний асуудал ч юм бол ерөнхийдөө тэгээд нөгөө бүх амьдралаа мөнгөөр үнэлсэн учраас мөнгнөөс олоод балараад байдаг байхгүй. Хүүхдийн цэцэрлэг мөнгө, 10 жилийн сургуулийн мөнгө, давтлага мөнгө одоо тэг юу байдгийг. За диплом авъя, дипломны тэр хуудас цаас нь бас мөнгө. Тэг дипломынхаа авцны мөнгө өгдөг шүү дээ. За янз бүрийн юунд медаль авлаа, медальныхаа мөнгийг бас өгнө. Нүгжиж авд юм л шүү дээ. За одоо медаль нь чинь цаасныхаа мөнгийг өгч аваа. Харин тийм билээ. Тий. Харин тийм бил. Тийм шүү дээ тэр чинь. Тэгэхээр чи ерөөсөө манай энэ чинь нэг хөөрхөн амьдрал байхгүй юу? Тэгээ тэрэндээ баясан, тэрэндээ хөнөмшин. Тэгээ Монгол хүний нэг аял байгаа шин амар дүрдээ итгэдэг. Бөө дүр дараал яваад идэг. Тэгэхээр сэтгэлийн хөдөлгөөн гэдэг тийм амар юм биш ээ. Зүгээр нэг эмошн гэдэг тэгээд хамтлаг байгуулаад дуудуулцдаг юм биш ээ. Тэнгүүд одоо нөгөө нэг таасаа хэлж штэ. Ер нь сэтгэлийн асуудалд нэг ороод байдгүй. Яг л нийгмийн зөв буруу гэсэн яг нэгэн тийм ойлголт байхгүй болохоор хэлж штэ. Чи ч одоо шинэ сая Германд байж хахад чинь тэн чинь нийгмийн зөвтэй нийгмийн нэг ёс суртахуунтай учраас тэн чинь нэг ёс суртахууны алдаа гаргуул дөрөвний алдаа гаргуул тэр нь чинь асар их чамд тусаж байгаа үстэй. Тийм. Хүн чинь тэгээд ичин тийм үү? Яг нөгөө одоо Монголд байдаг шиг нөгөөд нэг өстө орг царайлаа тэнд очих бол эргээд юу ч одоогүй юм шиг яваад өгөхгүй шүү дээ. Яана. Өөчлөхгүй яа. Тий. Яг тэндээ ч нөгөө өндөр морал этик яригадаад байгаа байхгүй тий. Болохгүй шүү дээ. Монголчин бол тийм хүмүүс бүгдээрээ нөгөө нэг юу гэдэг чинь нөгөө ширэн нүртэй гэдэг лөө. Тий. Бид чинь бүгдээрээ ширэн нүртэй. Юу ч ялаагүй юм шиг сууж байгаа шүү дээ тий. Амар хүмүүс шүү. Чигчгүй юу? Амар хүмүүс. Яадаг ингэж үү? Тий. Би яас ингэж сууж байгаа шүү дээ. Тэг өөрөө тэгэл дуусна шүү дээ. Тэгэл эрүүлүүлсэн шүү дээ. Тэнгүүд яг нөгөө тэр сэтгэлийн асуудал Монгол хүнд яаж юун дээр гарч ирдэг вэ гэхээр тэр нөгөө багасаа нөгөө таны хэлсэн сая гэр бүлээс авсан тэр асуудлууд ээж аав. Тий харин. Ээж ер нь гол нь ээж. Ээж нар л малчиж байгаа. Ээж нар бол маш их осолтой хүмүүс. Хүүхдүүдэд баллаачих. Тэгэл ойлаад л ээжигээ яасангүй тоосонгүй ч гэдэг юм уу яадаг чи одоо тэгэл бүр багаас нь тэгэл амьдралд балархаараа тэгэл өөрхий ээжийн тэр нэг тэгэл ээж нар хүүхдээ их орхиж явна. Хүүхдээ хайж явна. Тэрээс орхигдсон, хаягдсан ээж нь байхгүй тэр хүүхдүүд бол тэгэл сэтгэл зүйн тархинд нь том цорол үүсэж байгаа. Чи 7 хоног хүүхдээ орхиол явал тэгээд доогсон. Хүүхдийг бартна. Нэгээс нэг 10 нас хүртэл. Нэгээс нэг 10 нас хүртэл бол ерөөсөө тэгэл яаж игээл ойрхон байх хэрэгтэй. Тэгэд 10 наснаас хойш тэгэл жилээр хаяа явж байгаа шүү дээ. Гадаад руу явж байгаа шүү дээ. Тэгээд тархины одоо тэгэл асан дуршийн тэгэл гэмтэлтэй сэтгэл зүйн гэмтэл авсан хүмүүс. Тэр бол өстой. Тэр учраас ерөөсөө яад бол хамгаалах ээж байхгүй бол том босоо байна. Хамгаалах хүн хайгал яваад идэх гэж байгаа юм. Яг дутуугаа нөхгүй л тий. Нөхгүй. Хуангүгээрээ гэтээ тэгээ яваад идэх тий. Хуангуус аль хэдийн суудсан. Тий. Тэгээ тэрийг ойлгож чадгүй. Дандаа энэ ээжийн тухай дуудуулаад байна шүү дээ. Тэр чинь бардаа ээжийн дутагдсан л нөхдүүд ээжийн тухай дуудуулаад байгаа байхгүй. Тэр дууг дуулж
Тийм үү? Тэр дутуу байхгүй байсан, хаяа явсан ээжигээ тийм үү? Хөрхий санагалцаж дуулж ирсэн шүү дээ. Тийм. Тэрс юундаа нэг ээжигээ дуулах вэ? За аавгаа дуулж байгаа нөхдүүд бол хөрхий тэгэл аав гэдэг буруу төсөөлөл зураглалтай. Аав бодгол бол одоо сайн хүн байдаг, мундаг хүн байдаг. Тийм үү? Гэрийн төвшиг одоо юу гэдгийг тийм хөрхий бага насны тийм төсөөлөл нь тийм үү? Хэмхэрч унаад, эвдрээд, норж унаад тэгэл аавын тухай дуулдаг болж байгаа шүү дээ. Тий. Тийм учраас аав бол ерөнхийдөө нэг чухал биш шүү гэдгийг л одоо хүмүүс сэтгэл зүйчид дандаа хэлэх хэрэгтэй. Бити нэг аавдаа нэг үн аав бол яг бай тэгэл гол нь ээж чинь шүү. Асуудал ээж чинь байгаа шүү гэдгийг хэлэх хэрэгтэй. Амар бол яг тэгэл мөнгө өгөөл өгөхгүй бол тэгэл хадвар тэнэл явж лээдэг багц. Шатраа тоглоно, покро тоглоно. За одоо илээ болж байна. Одоо илээ зохиол руу оръё. Зохиол дээр ярилцъя. Creativity. Тий. Тэгэд idea гэдэг бас явчихж байгаа тий. Энийг идея. Харин тийм ээ. Энэ англи чинь бас их тийм олон сайн философийн сайн үгнүүд англи хэлэнд бас байдгүй маа. Англи хэлчээр ихэнхдээ латин хэлийг л латины философийн үгнүүдийг л хэрэглээд байдаг. Өөрснөө нэг тийм философч байгаагүй. Нэг далайн дээр юмчтэй юм чи. Тэнгүүд яг герман хэлэн дээр бас нэг философийн үгнүүд их ордог шүү дээ. Тэ. Герман хэлчин бол амар сан философийн үгнүүдтэй байхгүй юу? Тэгэхээр латиныг зөндөө аавна, грекийг зөндөө аавна. Тийм тэр бол байна. Тийм. Зохиол дээр за идея ба зохиол гэдэг энэ зохиол дотор явж байгаа шүү дээ. Тийм. Тэнгүүд нэг хамгийн эхлээд нэг санаа үсэж гин үү? Тэгээ яг та тэгэл нэг л одоо нөгөө юу гэж хэлээд байгаас инспирэшн энэ төр гэх тийм үү? Ерөнхийдөө нэг санаа ч сэтгэлийн хөдөлгөөн ч юм уу ийм толгойд ингээд орж иж байгаа тийм хийждэг ч юм уу? Дуурайгаад хийдэг юм уу? Чинээр хийдэг юм уу? Тэгэл тэр чинь цаашаа явна шүү дээ. Тэгээ тэргээд тэгэл араас нь хөөгөөл нэг юм болохгүй бодит болохгүй одоо явж байгаа шүү дээ. Тийм. Тэгээд тэр бодит бол одоо яг та тэгэл зохиол болно. Бодит бол чадахгүй бол яг та тэгэл хоббиний хэмжээ болсон шүү дээ. Янз бүрийн хүмүүсийн хүн төрөлхтөн өөрөө өөрснийхөө түүхэнд зохиосон зохиолууд болоо. Хамгийн том хүн төрөлхийн зохиосон зохиол бол шашин гэдэг байгаа шүү дээ. Харин яг харин тийм үү. Тийм. Шашин бол өстой агуу зохиол байхгүй юу? За тэгээд хот агуу зохиол. Хот болж байшин барилга дасмал замуудыг ингээд бариад ингээд хотыг барьж ямар том зохиол вэ? Зохион гэдэг. Тий. Гэвч өнөөдөр чинь хотыг зохиох чадахгүй шүү дээ. Өөрхий бордюртайгаа зурлцаар байгаа таарч шүү дээ. Бордюр гэж нэг юм байна. Тэсний бордюр дээр хоолоо солиолоо. Бордюртайгаа зурлцаар. Хуучин байшингуудаа засахгүй норж унтлна засахгүй байж байгаа нураагаад. Гэтэл герман чинь нэг renovation гэж нэг үг байдаг шүү дээ. Тийм. Ганавад тэр бол башинговдоо засаж ямслах. Учирхаас тийм үү? Бид нар чинь тэр байхгүй шүү дээ. Маш зүгээр нураа гатчих юм чи яах юм. Нуруу жунтлан эсвэл нураа тийм. Тэгэд орд нэг чинь дөрвөлжин шилэн юм бариад тэгээд тэрийг талбайгаар нөмжиж зараад тэгээд олсон мөнгөө хармадаад Тайланд яваад гэж байгаа шүү дээ. Эсвэл Сингапур. Тэгэхээр тийм том одоо болов үнэхээр шашин бол том зохиол. Мэдлэг бол шинжлэхүүний мэдлэг бол том зохиолууд шүү дээ. Тий одоо жишээлбэл одоо окторгүй хаар нүх энэ төр гээд айхтар тэр чинь стандарт бодсоор байгаа тэгэл тийм байна л гэж байгаа шүү дээ. Гэхдээ цэвэр бодол явагдаад байна те. Том зүгээр суужаад за уран зохиол гэдэг тэр бол яг литератур янз бүрийн дөрүүдийг зохиогоод тэгээд улс нийгмийн асуудлуудыг тэр дөрүүдээр илэрхийлэх. Урнаар илэрхийлэх. Тэрийг уран зохиол гэдэг юм. Яагаад урлаг бас том зохиол юм бол утга зохиол гэдэг юм. Бас хөөхөө. Тэр литературын чинь литературын чинь хоёр төрлөөр орчуулад байгаа шүү дээ. Нэг утга зохиол гэдэг, нэг уран зохиол гэдэг.
тий дэгдэгтэй утга зохиол уран зохиол гэж ярьдаг штеп. Урлаг бас нэг том зохиол юм тийм үү? Муу гайхамшигтай. Тэгэл уран зураг тэгэл нөгөө классик хөгжмүүд тий. Хүн классик хөгжим сонсоод тэр нөгөө нэг экстензив транс болох боломжтой юу? Боломжтой шүү дээ. Бүр инспирэшн хүртэл үүснэ. Дахиад тэр хөгжим сонсож байгаад басаад толгойд янз бүрийн орж ирээд шин айдиа орж ирээд шин юм хиймээр санагдана. Тий. Урлагийг бас нэг дахиад нэг өөр одоо бидний яриад байгаа хэлнээс гадна бараг нөгөө хэлэх юм бол сэтгэлийн хэл гэж хэлэх юм уу те? Тий, сэтгэлийн хэл, урлагийн хэл, сэтгэлийн хэл. Тий. Уран зураг хар зогсож байгаад шин юм толгойд нь орж ирсэн хүмүүс байдаг шүү дээ. Инспирэшн болоод. Тий. Тэгэхээр манайд бас урлаг яригдахад бас тий. Урлаггүйгээр амьдрал өстой утга. Тий. Урлаггүйгээд бас тэр олон сэтгэлийн хөдөлгөөнүүд ч юм уу те тэд нар бас гарч ирэх. Ер нь ингээд одоо урлагаар л өдөөгдөж харин өдөөгдөхгүй. Яг тэгэхээр урлаг бидэрт яг одоо л яг нэг тэр нөгөө классик хөгжим энэ төр ингээд жоохон хөгжиж ингэж яваал энэ те. Гэхдээ бас яг тэр нөгөө нэг астронавт ингээд нөгөө нэг тэр чин дөөр мөрөн театрт нь орол юм үзэж тэс өрөөдөг штэ. Тий. Тэнгүүд бас урлаг нэг сайн бас хөгжиж чадахгүй байгаа юм шиг Монголд. Манайд бол урлаг ерөөсөй байхгүй. Урлаг ярих ямар ч боломжгүй. Зөвхөн соёлын илэрхийллүүд л байгаа. Соёл. Тийм. Ийм байдаг юм байна лээ. Ийм хөгжим байдаг юм байна лээ. Ийм дуу байдаг юм байна лээ. Ийм театр, ийм жүжиг байдаг юм байна лээ гэсэн тэр анхдагч соёлын төвшөндөө л байгаа. Дээшгээ урлагийн төвшөнд очиж чадаагүй болоогүй. Тийм билээ. Тэгээд одоо ингээд соёл урлагийн сургуулийн тэр лекцээс уншиж явсан. Тэгээд энд бол соёл ярих юм байлээ манайд. Урлаг ярих боломжгүй юм байлээ. Культур, калчер гэх боломжтой. Урлаг тэгвэл бид нарт яг ямар тохиолдолд бид нарт урлаг ярихад бид нар одоо бүрэн хүлээж авах юм. Тэр чинь суралцсан л да бас тий. Урлаг ойлгоход юм уу тэр ганцхан тэгээд өөрөө тэтгэврийн Монголд өөрөө урлагийн бүтээлүүд монгол хүн хийх хэрэгтэй байхгүй юу? Харин тэр бүтээлүүд бас байхгүй. Тэгээ ингээд дандаа гадаадын бүтээлүүдийг л хараад явж байгаа шүү дээ. Тий. Тэр чинь гадны юмнууд байхгүй. Яг Монгол орн дотор монгол хүн, монголчууд бид нар дотроосоо урлагийн бүтээлүүд гараад урлагийг ойлгож эхлэхгүй байна шүү дээ. Хэдий урлаг яг жинхэнэ урлагийн бүтээл хийх вэ гэвэл ерөнхийдөө ямар нэгэн зориггүй байх хэрэгтэй. Одоо зарах гэсэн, худалдах гэсэн тийм үү? Одоо бестселлер болох ч гэдэг юм уу, тэмцээн төрүүлэх гэж гэдэг юм уу, өндөр зараад мөнгөөр олчих ч гэдэг юм уу. Эсвэл цаана шашны, сүм хэдийн, улс төрийн намын тийм үү компанийн захиалагтайгаар зураг зурдаг ч юм уу. Тэгвэл тэр урлагтай ямар ч хамаагүй. Урлаг бол эрхчлөөтэй юу ч цаана бодоогүй тэр цэвэр оюунаас гарах хэрэгтэй. Тэнгүүд одоо ингээд тэлчээр урлаг бүтээл байхгүй гэд урлагийн бүтээл байхгүй гэж хэлж иргээ буруутаад идэг те. Юу зөндөө олон бүтээлүүд байх чинь. Гэтэ яг бүтээл урлагийн бүтээл гэдгээр юу хэлэх нь 50 сая хэлгээд яг эрхчлөөтэй ямар нэг юм баригдсан биш. Цэвэр оюун эрхчлөөтэй бас ямар ч нэгэн юм зориулсан биш байх хэрэгтэй. Хоёрт нь өөрөө автор нь байх хэрэгтэй. За өшөө цаашлах хүмүүс үнэхээр тэрийг ойлгоод сонирхоод хүмүүсийн бүтээл бас болох хэрэгтэй. Хинч тоохгүй явал тэгээд чинь бүтээл болохгүй. Тоож байгаа хүмүүс нь үнэхээр тэрийг энэ яг мөн байна гэж хүлээн зөвшөөрөх. Тэгж тэрс ном бичсэн ном болгон зурсан зураг болгон бүтээл болохгүй. Хинч тоохгүй авахгүй үнэлэхгүй болоод тэгээд яах юм чинь бүтээл биш шүү дээ. Манайх буруу яваад идэх. За ямар уран бүтээл дээр ажиллаж байна гэдэг. Үгүй байхгүй. Уран бүтээл болохгүй гэж болно шүү дээ тэр зурсан зураг нь. Одоо зүгээр юу хийж байгаа вэ гэж асуух хэрэгтэй. Одоо ямар ажил хийж байна? Ямар зураг зурж байна? Ямар сэдвээр? Тэгээ маань ч бас хамгийн аюул сэдв байдаг байхгүй. Юу ч зурсан, юу ч бичсэн сэдвгүй байдаг байхгүй. Ном бичлээ сэдвгүй ном. Зураг зурлаа сэдвгүй зураг. Тэр байхад гарчиггүй ном бичиж байгаа шүү. Энэ ном гарчих хэрэггүй ч гэх шиг.
Өөртөө шууд өөртөө гарчихгүй гэнэ. тий одоо мэдэхгүй тэгэл одоо ямар солиор явж байгаа юм. Гэтээ эн чинь нөгөөд нэг манайхан урлаг гэж яриад байгаа нь яг бид нар тэр өнгөрсөн нөгөөд нэг түүхтэрээ гатчаад иддэг үстэй. Хийс юм болгон дандаа Чингистэй холбоотой эсвэл дандаа морь малтай холбоотой ч юм уу те. Өө тийм тэгээ тэр чинь бол ямар ч нөгөө тэгэхээр чи нөгөө тодорхой нэг зорилготой хүмүүст харуулчих юмсан тийм үү? Хүмүүс авчаасаа хүмүүс авчаасаа гэсэн тийм юм яваад байгаа. Тэр чинь урлагт явж хамаагүй. Зарим жинхэнэ урлагч юм биш хүмүүсийг урлуулдаг байхгүй юу? Хараад хүн гайхдаг дээр тэ шоконд ордог байхгүй. Хідэн цагаар урд нь очиж суугаад хардаг. Тийм. Шоконд ордог байхгүй. Бичсэн ном хүмүүсийг шоконд оруулах хэрэгтэй. Зурсан зураг хөгжмийн зохиол Бетховеныг сонсоод Шостаковичийг сонсоод ингэх хэрэгтэй байхгүй. Тэнтергээ урлагийн өдөөлтөд ирж явж байдаг. Яг тэр нөгөө том одоо гадаадуудын нөгөө нэг том зохиолуудыг сонсоод ч юм уу тэгжээж яг тэр сэтгэлийн өдөөлт тэнгууд сэтгэлийн зөв хөдөлгөөн буруу хөдөлгөөн яриаддаг штеп. Тэгээ тэр чинь бас урлагаар тэр чинь зөв өдөөгдгүү тэр чинь нэг хөгжмөслөг тэс өөрөөр төсөөлө тэс өөрөөр өдөөгдөд яваад байвал яах вэ те. Тэгээд тэн чинь нэг одоо нэг эстетик гоо зүй ярьж гэж байгаа байхгүй. Яг одоо гоо зүй орж ин те. Тэндээс одоо гоо зүйн бүтээл байна. Маш их гоо зүй явж байна энэ зураг дотор энэ хөгжим дотор. Эстетик тийм тэр явж байна. Тийм. Би энэ дээрээс нэг зургийг би танад тайлбарлуулж харъя гэж бодож ирсэн. Эхний хэсэг дээр л. Энэ хоёр дахь дээр сэтгэл гэсэн хэсэг дээрээс маа. Сэтгэлийн хөдөлгөөний илэрхийлгээд энэ зураг ба штэ. Сандро Боттичелли гэдэг The Birth of Venus гэх те. Энийг урлагийн төвшөнд яг энэ зургийг юу гэж тайлбарлалтай. Цаана нөгөөд нэг зохиолчийн бас нөгөөд нэг зураачийн хэлсэн санаа байгаа. Энд ч өрөөсөө тэгэл 3 4 сэтгэлийн хөдөлгөөнүүд л явж байгаа байхгүй. Ямар мэдээж тэнд нэг гоё эмхтэй байж штэ. Тэнгүүл эмхтэй нь хараад дур тачаал нь хөдлөө шунхна гэж штэ. Тэнгүүл тэрийн найз эмхтэй нь зогсоох гэж оролдож штэ. За. Тэнгүүл наанаас нэг эмхтэй одоо тэр чинь гоо зүй байхгүй юу? Одоо супер гоо зүй одоо байхгүй юу? Beauty гэдэг чинь тийм үү? Энд супер гоё супер одоо үзэсгэлэнтэй эмхтэй байхгүй юу? Дээд үзэсгэлэн байхгүй юу? Тэдүү чинь одоо яаж тэр үзэсгэлэн лөө эрэгтэй хүний дур тачаад хяналт хязгааргүйгээр хөдөлж гин үү? Тэрийг харуулж байгаа. Тэгээд тэр супер үзэсгэлэнтэй бушуу хүн шиг бүтээлгээр хучихад нэг эмэгтэй очиж штэ. Тийм байна. Бол энэ ч одоо бүр боо юм болох нь тэрүүл зодон болох нь. Наанаас чи яс уртхуунтай эмэгтэй очиж штэ. Хинжээгээ барихгүй болохгүй. Ер нь хүмүүсийн сэтгэлийг хэтэрхий хөөргөж дур тачаалыг хөдөлгөж болохгүй гэсэн тэр үзэсгэлэн тэмхтэйг очиж дарж штэ. Нөгөө тал дур тачаал гэдэг ёс суртахуун алдагдана гэдэг ямар аймаар байд юм бэ? Одоо нөгөө нэг одоо манай залуучууд явж байгаа найз эмэгтэй гэдэг явж итэл хажуугаар нь илүү гоё эмэгтэй илүү биетэй илүү гоё хувцастай эмэгтэй өнгөрөхөд ингээд харах юм бол тэгээд дуусаа шүү дээ. Хош чигээл тэгээд нөгөөх нь шанаад байна шүү дээ. Шанаа биш шүү дээ. Илүү ороод байгаа юм чигээл. Харин тийм янз бүрийн кино фильмүүд дээр тийм зөндөл байдаг шүү дээ. Тэр нөгөө нэг юу гэж зохиол байдаг шүү дээ. Жизель гэдэг дөрийн жүжиг байдаг хгүй оперын жүжиг. Тэгэхээр тэр юуны тухай авдаг бол яг нэг хурмаахийн өмнө эмэгтэйчүүд хурмаа гэж байгаа сүт залууга хизээч хамаагүй гадуур бити явуулаарай гэсэн юм баггүй. Тийм. Тэгээд тэр нөгөө нэг тэгээд тэрэн дээр чинь нөгөө нэг ойгоор яваад тэгээд нэг дараагийн тоцгоноос очиж юм авах хэрэгтэй байдаг баггүй юу? За. Тэгэхээр энэ сүт залуу ойгоор явах хосолтой л гэж байгаа баггүй. Яг л ой дотор хүсэл эрмэлзэл нь биелэгдээгүй охтуудын сүнс байгаа.
Хонголтой охтуудын сүнс байгаа. Тэр охтуудын сүнс чиний одоо сүт залуугийн чинь тархилгыг нэрвүүлж магадгүй шүү. Тэгэхээр ойгоор битгий болоо гэж. Тэгэхээр ерөнхийдөө бас шинээр гэр бүл болох гэж байгаа одоо эмэгтэйчүүд сүт залуугаа бас яг хормын үйл ажиллагаанаас өмнө хамаагүй гадуур тэнүүлэхгүй байх чухал шүү л гэж аахгүй юу. Юмыг яасан энтэнд илүү дотоо юм харж магадгүй шүү. Тэгээд тарих толгойн нэргшээд ороод ирж магадгүй шүү. Тийм учраас хажуудаа цай оо гээл загнаал суулгаж ирсэн гэдэг шүү дээ. Тэр нь бол тэрээсээ шашин чинь ахтаач юу дүүнэртэй ч юу найз нартай ч бас харуулах их осолтой гэж байгаа байхгүй юу. Хайртай эмэгтэйгээ. Тэгэхгүй бол бас нөгөө өлөн нөхдүүд яаж ч мэднэ. Тийм учраас гэр бүл болохоос өмнө сүт эмэгтэйгээ ахтаа харуулж болохгүй, дүүдээ харуулж болохгүй, найзтай харуулж болохгүй. Зарим аюултай аав нарт чаруулж болохгүй. Аюултай аав нарт зөндөө шүү. Хүүгийнхаа тийм найз охин мохныг булаагаад авцсан энэ төр. Тийм. Тэгэхээр энэ хорвоо чинь тийм үү? Зөвхөн сайн сайхан биш, бас муу мухай дүүрэн шиг тий. Зөндөө тий. За, эцэст гацаад бүр харин тий гацаад байна. Дараа чи интернет сайтай газар орцсуугаарай. Харин энэ интернет нь жоохон хоол аваад байгаа шүү. Нөгөө өрөөнд орлоо тавьсан байсан. Тий. Окей. Тий. За, өнөөдрийн ярилцлага хийсэнд баярлалаа. Тэгээд дараагийн подкастыг мэдхгүй хизээ тий. Тэрээс ялцчихад болох байх. За. За, баярлалаа.